За project communication болохоор өөрөө одоо төслийг яг эхлэхэд нь ихэнх ерөнхийдөө ажлууд нь явагддаг байгаа. Хүмүүсүүд болохоор зүгээр нэг мэйл бичих юм уу, нэг нэг та одоо яаж холбогдох вэ гэдэг ерөнхийдөө зүйл боддог ч гэсэн яг энэ тэрүүгээр ерөнхийдөө бол дуусахгүй байгаамаа. Бага л ихэнх хүмүүсийн дүгнэлтээр бол одоо ажлыг эхлэхдээ 90% нь ерөнхийдөө гүйцэтгэгчдэг. Энэ юу агуулж байгаа юм бэ? Өнөөдөр та бүхэн танилцуулаад энэ нэгтлээ явуулж байгаамаа. За дараагийн слайд. За communication болон үүснэ гэсэн процесстэй байгаа. Ямар үе шатларыг давж одоо яаж яаж юм хэд бол гүйцэтгэх үү гэсэн зарчмууд нь бол байгаа. Дараагийн. Тэрнийн үүднээс нь болохоор би бол товчхондоо ерөнхий ашиглагддаг зүйлсүүд нь л энэ бол оруулсан байна. Асуулт job гэж байгаа нь яг одоо бид нэр ажлуудаа жоохон тодорхой хэмжээнд бол ангилах ёстой. Тэр нь мэдээж одоо шигэл хөгжүүлтийн ажлууд нь бол хаяа манай одоо UX UI-ийн гүйцэтгэх ажлууд нь бол хоорондоо холилдсон хаяа асуудлууд бол ихэд байдаг. Энийг болохоор захиалагчийн зүгээс бол мэдээж энэ бол заавал дандаа ойлгодог байх тийм асуудал биш болохоор бид нэр бас өөрсдийн зүгээс ер нь бол чиглүүлж өгөх нь үүрэг гэж л хардаг юм байна. Тэгэхээр одоо шигэл хөгжүүлтийн зүгээс бол админ панелд нь одоо хамаараад эдийн засагч нь одоо зээлийн ад хийж байгаа гэхэд зээлийн эдийн засагч нь одоо шигэл зээлмэл батлах төвшний асуудлууд нь бол вебээс орох шаардлагагүй аавал шинэ энэ заавал UX-ийн ажил нь биш хөгжүүлтийн ажил гэдэг нь англиар явж болох юм аа. За, established requirement. Яг захиалагчийн зүгээс одоо яг ямар ямар шаардлагууд тавих гэдэг юм бэ энэ ап веб дээр ч юм уу. Тэрний нэр нь бол хоорондоо сайн ойлголцсны үр дүнд нь бол дараа дараагийн шатны ерөнхийд бол харилцааны асуудлууд нь хамаагүй илүү багасдаг байгаа. Яг одоо ийм функцүүд, ийм фичүүд юм бол оролмаа гэдэг нь сайн ойлголцож чадсан байвал дараа дараагийн хэрүүл маргаач гэсэн ер нь бол үүсэх байх жишээтэй. За, define the problem. Яг web бол IP хэдтэй захиалагчийн зүгээс ямар асуудал үүсэж байгаа юм бэ? Зөвхөн нэг платформын зурга зурулахаас гадна бол тэнд бол мэдээж одоо хэрэглэгч манай төрний тоометрийг хэлсэнтэй адилхан тийм ийм асуудлууд байна. Одоо яг ингээд худалдаа авалтаа хийж чадахгүй юм чи юм уу? Аль эсвэл зүгээр таксигаа одоо шигэл конфим гэсэн батнаар дарж чадахгүй байх жишээтэй ч юм уу. За, тэрнийхээ дараа нь мэдээж бид нар бол зорилгоо тодорхойлох хэрэгтэй гэсэн үг. Яг objective хүрээнд бол юу бид нар шийдэх гээд байгаа юм бэ? Эндээсээ. Тэрнийхээ communication-ийн хүрээнд бол бид нар мэдээж бол гэрээ гэж одоо тэндээ бол тусаж авдаг байгаа. Шаардлагын ажил гүйцэтгэлийн акт гэх мэт зүйлсүүд. Тэгэхээр бид нар одоо гэрээ зурж байгаа төвч нь бол энэ бол communication базарыг тодорхой хэмжээний хэсэг гэж ойлгож болно. Багыл үндсэн ойлголтын цаас гэж энэ бол хадна. За, түүний дараа мэдээж бол төслөө бид нэр бол төлөвлөн plan the project. Тэгээд төслийнхээ дагуу мэдээж яг гүйцэтгэхийг бол захиалагч бол шаардна. Бид нар гэсэн тэрнийхэн дагуу бас өөрсдөө ажиллаж цахин дуусгаж аль алинд нь хүлээцэх сонголтоо байна. За, тэгээд зугаад шатнд нь болохоор бид нар мэдээж бол гүйцэтгэх нь тэрнийг бол яг төлөвлөгөөнийхээ дагуу анхны тохирсон зүйлсийнхээ дагуу бүх ерөнхийд бол тэр зүйлсүүдэл мартахгүй байх нь бидний үүрэг байна шүү. За, тэгээд ямар ч ажлыг дууссаны дараа мэдээж ревю хийж авах нь бол маш хэрэгтэй. Бид нар юун дээр нь алдсан, юун дээр нь сайн байсан. Тэгжээж ер нь бол дараа дараагийн юмнууд бол энэ сайжруулдаг байгаа. Захиалагчийн зөвдөр ч гэсэн энэ бол энэ дээр бас анхаарч байгаа зүгээр. Яг бол та бол мэдээж бол нэг бүтээлт нь бол дуусахгүй байгаа. Цааш цаашдаа ч гэсэн өөр нэмэлт юм хэрэгтэй төсөл хийхдээ бол за UX UI та бол ингэж юм хэрэгтэй олцсон чухал юм аа гэдгийг ойлгож байна. За, дараа нь mapping. Бид нар мэдээж бол яг санийх шиг юм зураглан байгаа ч гэсэн цаашаа ер нь бол яаж яаж гүйцэтгэх үү, хаана хаана юм хэд бол байх вэ, тэнхүү зүсүүд бол яах вэ? Тэгэхээр эндээсээ how to who, when to when and if and so. Тэр нь болохоо юу хэлж байгаа юм бэ гэхээр бид нэр хинээс хин рүү холбогдох юм бэ? Юугаар яаж хинээс хаа өөрчлөлт яг ихэд холбогдох юм бэ? Тэгээд хизээ болон хаана яаж холбогдож яах вэ? Тэгээд хамгийн төгсгөлд нь хэрвээ ингэсэн бол тэгсэн бол яах вэ гэдэг ерөнхийдөө бодлогын бүгдийн наанад болсолцсон байх ерөнхийдөө шаардлагатай. Ажлаа бүр эхлэхтэй ч үнө тусыг уушаа. Эднийхээ хэрэв та бүхэн тогтцсон бол одоо дараа дараагийн ажлууд нь ч гэсэн ойлгомжтой одоо яг бол одоо UX UI нь одоо шигэл яг хинтэй холбогдож ажлуудаа юм хэд фидбэкийг авах юм бэ гэх нь бол нэг хүнээ томлоод авцсан байвал та нар одоо нэг юм хэд санхүүгийн эдийн засгийн холбогдчоод дараа нь бизнес хөгжлийн ахлахтай ч юм холбогдох тэгээд ингээд communication дунд нь ингээд үл тойролцох асуудал юм бол их үүсдэг байгаа шүү. Тэгэхээр тэрний сэргэмжлэх гэж энэ бүх зүйлсээ тогтцсон байвал асуудал нь багасдаг баамаа. За, principles. Мэдээж communication дотор бид нар нэг юм зарчимтай байх нь амарч гол. Дараагийн слайд.
Тэр нь болохоор стандарт уу гэж бас мэдэж байх ёстой. Structure, бүтц бас ямар нэгэн байдлаар байгуулга бол одоо бид нар л яг хайсан гоор нэг жижигэн төвшний одоо хүн ам баг байдаг компаниудын төвшөнд бол ойлгомжтой хартай ихэвчлэн одоо бие жишээ дэ шууд цэгэлтэй болж ирсэн жишээтэй ч юм уу те. А гэхдээ том байгууллагууд бол арай өөр байдгийг та бүхэн бас ойлгоорой. Таван баг гэдэг ч юм уу, хаан баг гэдэг гэсэн олон ажилтнтай байгууллагууд бол яалчгүй structure багтдаг байгаа процесс. А тэгээд одоо шиг гүйцэтгэж байгаа менежмент дэше цахилтаа батлуулна. Цахилан батлуулсан ч гэсэн цаанаа бас өдөрлөгийнхөө тууцын дарга гэдэг жишээнүүд ч юм уу харуулж батлах жишээнүүд байдаг байгаа. За өсөв хамгийн сүүлийнх нь. За тэгээд этикет нь хаяаж мартагддаг зүйл байгаа. Бид нэр яг өөрсдөө юу хийхээ мэдчихэж байгаа ч гэсэн ер нь бол бас хүлээцтэй, төвчээртэй, соёлтой хандах амар чухал байдаг. А мөн бас өөрсдөө түрүүний ярьсанаар цаг хизээ юм гээд бол ажилтдаг байлаа тий. Орой дандаа гар нь бол холбогдож бас ер нь бол харилцагч нартай л төгшөө жоох нь бас буруу. Тэрнтэй айлах бич шин шиг бол энэ бидийг үүчтэй орой явуулсан. Тэгэхээр ер нь жоох эсвэл асуудал бол үүсчихсэн. Тэгэхээр тийм их асуудлуудыг бид нэр сэргэмжлэх нь бас чухал байдаг шүү. За, объектив түрүүний хэлсэн бид нэр яг ямар асуудлыг шийдэх гээд байгаа юм бэ? Дараагийнсэл. Тэр нь болохоор бид нэр хоёр түвшин дээр ихэд явагддаг гэж үздэг. Тэр нь болохоор хамгийн зорьсон байгаа хамгийн ихэнтэн ч юм уу тийм end goal нь яг юу байсан бэ? Ийм асуудлыг шийдэх гэж байгаа. А гэтэл тэгтээ төслийн явцсан ч юм уу тэр нь жоохон хувирах бас асуудал үү гэдэг. Яагаад гэвэл бид нар одоо анхны одоо судалгааны хүрээнд бол тийм захиалагч болон бид нар харилцагч одоо яг хэрэглэгчээ буруу ойлгосон байгаа бол судалгаа ингээд тест мэсний явцсан арай өөр шийдэл зөв юм байна гэдгийг хэрэв дүгнчүүл current outlook төгсөлийнхээ юутайгаа жоохон зөв ойлдуулсан чухал үү шүү. А тийм болохоор бид нар мэдээж бол гэрэн дээр бол аашлын акта зурж явах тач ямар нэгэн байдлаар бол нэг тодорхойлсон бас зүйл бол байгаа. А гэхдээ тэр нь ингээд өөр болсон байх жишээтэй ч юм уу. Тэр нь болохоор захиалагч ч юм уу одоо манай өөрийн баг доторч гэсэн гэхэд л эн чинь өөрөө юм байсан биш үү? Тэгвэл одоо ягаад ийм юм яваад байгаа юм бэ гэдээ тэр нь бол жоохон жоохноор гэсэн цаг хязгаар байгаад төслийг маш уртаар юм гэдэг сонжуулах асуудал үүсдэг шүү. За, delivery. За, мэдээж бид нэр communication хийхдээ яг юу юугаар гүйцэтгэх вэ гэдэг асуудлууд бас байгаа. Тэр нь болохоор tools, channels болон milestones. За, tools-ийн хүрээнд бол бид нэр ямар програм, ямар одоо шивэл software ч юм уу тийм ер нь байдлаар одоо нэг юм дээр холбогдох юм бэ гэдэг асуудал нь бол байгаа. А тэрэн дээр одоо бид нар Slack-аар нэг нэг тага мэдээлэл солилцоно. Тэгвэл одоо шивэл харилцаж байгаа хүмүүсүүдийнхээ тийшээ өөрөх аггүй юм бол одоо шивэл манай харилцагч ихэнх юм одоо мэйлэр харилцдаг бол за уучлаарай бид нар тэрэн дээр нь бас дуртай дүргүүд асгаас байх байхгүй тийм. Яг бол тэр хүмүүсүүд нас Slack-ийг хэрэглэж мэдэхгүй бол бидний хүчлээд шинэ юм сурах л зорилготой биш. Бүтээгтүүнийг гүйцэтгэх үүрэгтэй байгаа шүү. За, тэгээд channels нь болохоор ерөнхийд нь үл илэрхийлж байгаа гэж болтолно. Одоо имейлээр тэр хүмүүсөд хэрэг харьцдаг бол бас зарим хүмүүсүүд нь бичлэн уулзахаар амьсан болтой байдаг. За, бичлэн уулзах шахтаа бол мэдээж бас өөр аргамж авах шаардлага гардаг. Уулзалтын дагуу төгссөн зүйлсүүдийг бидний ямар нэгэн байдлаар протокол болгоод тэмдэглээд за захиалагчтай нь дараа баримтжуулж ерөнхийд бол харуулх нь чухал байдаг шүү. А тэгэхгүй болохоор тухайн уулзсан бизнес менежер нь одоо шивэл өөр нэг бодлоготой ингээд яг тэрнийгээ илэрхийлсэн гэсэн тэгэхэн мэдгүй арай тэрний өөрөө өөр бодолтой байж магадгүй тийм. Тэгэхээр тэрний заавчлаа танаа ажилтан бол ийм их шаардлага бид нэр тавьсан юм аа. Тэгэхээр яг тэрнийхэн дагуул гүйцэтгэсэн байгаа шүү гэдэг нь communication хүрээнд л сайн ойлголцсон бол аль аль нь ихтэй байна. За, milestones болохоор мэдээж бидний нөгөө end point одоо яг end goal дээр байгаа ч гэсэн бас наан нь бол мэдээж UI гэсэн дуусна, wireframe бүтээн, тэгэнгүүтээ UI design гад нь UI guideline-ийг гаргах жишээтэй ч юм уу. Тиймэрхүү зүйл болгон дээр бид нэр одоо ажлын актан дээр салгана уу. Тэр нь бол яг та бүхний өөрсдөө чинь компани дотоод төсөлхөөрийн засчман л гэдэг хамаарна гэсэн үг лээ. Тэгэхээр бидний хувьд бол одоо шигэл тиймэрхүү юмнууд актан дээр бүр салгаад бол тавьчихдаг. Тийм нөхцөлд бол за wireframe ингээд дуусчлаа. За UX ингээд дуусчлаа. Тэр бүрд нь ажлаа агтлаад ингээд баримжуулж авчвал амар ашигтай байх юм шүү. За, тэгээд гүйцэтгэх асуудал нь тэр дээр бол бид нар мэдээж бол хоёр зүйлийг сайн мартаж болохгүй. Хамгийн ихэнх юмнууд нь бол одоо ажлын ихэнд нь хэрэг хандаад дууссан бол бүх шатндаа бол professional байх нь олж хол бид нэг нэгнийтэйгээ соёлтой байна. Дөрөвний хинээс хинтэй холбогдох тохирсон бол тэрнийхээ мөрд нь тэгээд ажлын цагаас ерөнхийдөө өөр цагаар холбогдох байх шигтэй ч юм уу. Мөн өөр соёлгүй одоо ясварч хүн асуудлууд бас гарахгүй байх нь
нэлийн чухал гэдэг байгаа. За тэгээд түрүүний бас хэлжсэн архивын гэсэн асуудал бол бас байгаа. Протоколоо бичих ч юм уу, ямар нэгэн байдлаар бид нэг ихэд энийгээ тэмдэглээд за иймэрхүү ерөнхийд бол харилцаа холбооны явдлууд явсан байгаа гэдэг нь ойлгомжтой юм чухал. За ингээд миний ихтгэл маань өнөөдөр энэ бол тусч байна. Жохон товч байсан гэж магадгүй бас ихтгэлээсээ. Гэхдээ та бүхэн бас энэ бол өөрөөгөө шүү байсан байх гэж найдаж байна. За тэгээд энэ хойно болохоор манай бүгд манд бас байгаа. Бид нарт ерөнхийд бол холбогдож зөвлөх асуудал байвал та нэрийн уцаач хүмүүсэл болж байгаа санаагаа бид цаасан дэм бичиж үлдэх боломжтой шүү. За анхаарал хандуулсан байна.